хүрч байна. Шүлэг ус дугтайгаад байгаа мó хоёроо. За одоо Шүлэг усны бид үгээ ихэд хутгах замаараа дугтайгаа үстэй. Шудраг усны бид үгээ ихээр за машин хөргөчөөд Оюу толгойн гэрээг Дубайд очиж ард түмнээсээ нуугдаж, суурин гэрээ хийсэн цаахан үгээ ард түмнээсээ шаардлагыг, ард түмнээсээ үгийг сонсож, ард түмнээсээ шаардлагыг үйлдүүлэх шаардлага байна. Ард түмнээсээ шаардлагыг хүлээж авахгүй бид бүхэн бас та бүхэн хүлээж хийж болсон юм улсын намайг өглөө бодсон. Яагаад арчсан нам ганцхан сонгуулийн гэж хүсэж байгаа юм бэ? Яагаад арчсан нам ганцхан сонгуулийн дуур ойлгосон дэмжүүлээд байгаа юм бэ? Яагаад арчсан нам ард түмнийхээ эсрэг ганцаараа зогсоод байгаа юм бэ? Үүндээ арчсан намын ерөнхий сайд та гарч ирж хариуц өгнө үү? Энэ асуултанд арчсан намаа сонгогдсон мэдэрсэн ерөнхийлөгч та гарч ирж ард түмэндээ хариулна уу? Өнөөдрийн зурдаанд улс төрийн намууд, улс төрийн намын гишүүд дэмжигчид, ард түмний гишүүд дэмжигчдийг нээдэг яригдлаа. Та бүхний найдад суугд улс төрийн мөсөн үгийн арга дэмжлэгээр үргэлжлэх болно. Өдөр болгон даавныг санал шаардах болно. Их хурлын дараагаас шаардлага шаардаа.